таны хөрөнгө оруулалтын эмнэлэгтэй эзэмшдэг хэмээн бүртгэсэн хөвсгөл Киото гэдэг компани. За өнгөрсөн 3 жилийн хугацаанд 16 удаагийн үйлдэлээр 7.7 тэрбум төгрөгийн тендер авчихсан. Хөвсгөл Киото компани бол би хөвсөө эзэмшсэн үнэ. Хоёрмийн 16 онд бид амласан амлалтаа өнөөдөр нүүр бардам нэр цэвэр бид зогсож байгаадаа баяртай байгаа. За таны төрсөн охин уран бэлгийн нэр дээр агар эрдэнэс тэрэл гэж компани байд. За энэ компани нийтдээ 2.7 тэрбум төгрөгийн төсөвтэй 5 унтаагийн тендерт оролцоо шалгарчихсан. Энд дэр бол миний нөлөө бол ямар ч оролцоо байхгүй. Ямар ч оролцоо байхгүй. Тэрийг өөрөөс нь асуу, би тэрийг сайн мэдэхгүй тий. Төсвийн хөрөнгөөр зардагдсан бүх тендерийг өөрийнхөө компанитаа хуу хамж авсан маш ноцтой баримтыг факт чек нэвтрүүлгийн эрен сурамжлах баг та бүхэнд тойлуулж байна.